За одоо хэдүүл болохоор wave message гэдэг автоматжуулалтыг ашиглаж үзнэ. За энэ автоматжуулалт нь яадаг вэ гэхээр за эхний ээлжинд хэдүүлээ wave message гэдэг асаана. За энийгээ хэдүүлээ messenger дээр ашигланаа. За би хагас бүтэн сайнд ерөнхийдөө хүмүүстэй чатлах боломжгүй цагуудаа сонгоод өгчий. За мэдээж өглөө шөнө унтж яхад те өглөө нэг хагас өдөр за ингээд 10 цагаар тавьчих. Орой бас ингээд нэг гэр бүлтэйгээ хамт байна гэдэг орой 17 цагаас ч юм уу тий 5 цагаас унттлаа гэж тавьчих тийм ээ. За тэгэн гутлаа маргааш өглөө нь бас өглөөний 10 цаг хүртэл хэд за оройн 6:30-аас тухайн өдрөө дуусталч гэдэг юм уу тий. Одоо тэгэхээр энэ саарл цагуудад хүмүүс ерөнхийдөө тань руу юм бичих юм бол эргүүлээд юу гэж хэлэх вэ? Энэ ногоон үеүдд нь хүмүүс юм бичих юм бол та хариулах боломжтой болохоор энэ мессеж очихгүй гэсэн үг. Яг энэ саарл цагуудад буюу таны ингээд сонгосон цагуудад тантай харилцах гээд ороод ирэхэд одоо ингээд бид нэр төр одоо юу гэх завгүй байгаа учраас энэ хариултыг удахгүй өгөх болно ч гэдэг юм уу тийм. Одоо бидэнтэй холбогдсонд баярлалаа. Бид удахгүй хариу өгтөл та төр хүлээн авч гэдэг юм уу. Нэг иймэрхүү чатыг жишээлбэлтэй ч болно гэсэн үг. Та өөрсдөө энэ яваад баяжуулаад бичээд өгч штэ. За энэ дээр юу ашиглаж болох вэ гэхээр одоо эможинууд ашиглаж болох нь байна. За тэгээд энэ медиа гэдэг зүйлийг оруулсан ч болно оруулахгүй ч гэсэн бол энэ дээр одоо хэдүүлээ зураг юм уу бичлэг ингээд хавсаргаад үгтэйгээ хамт явуулчих болно гэсэн үг. За тэгээд save change-д дараад плейж хаад refresh хийчихэр энэ дээр маань гээд wave message гэё маань ороод ирнэ. За энэгээ дотогш нь ороод харахаар хэдүүлээгийн энэ саарл цагуудад одоо ингээд нэг гол өөртөө баяжуулаад бичиж болно тийм ээ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа ч гэдэг юм. Тэгээд бичээд явуулчих болно гэсэн үг байна.